нээлж дуугар эхэлж байна. Уламжлалаар бас үзэгч таа бүхэндээ бас нэгэн сонирхолтой зочныг уран оролцуулж байна. За манай өнөөдрийн зочин бол улсын хурлын гишүүн, за зам тойрны сайд асан Жадамын Бат Эрдэнэ өргөд оролцож байна. За тэгэхээр тантай бол нөгөө яриа нийлдэг учраас бас нэг олон юм болох шууд орч тээ. Тантай бас 3-4 удаагаар нэвтрүүлэг хийж байна. Тэглээ. А таныг сайд байхаас хаваалал яри одоо зөвлөлд хийчих гэсэн анх ба бүр нэр дэвшчих байж ч тийм. Тэгэхээр энэ өнгөрсөн 4 жил бол таны хувьд бас л улс төрийн амьдралын хөв дээр дөрөв орсон янз бүрийн зүйл бас 4 жил болох шиг боллоо. Одоо сайд байсан, сайдаас буулаа. А зөвхөн гадар бол таныг Японы жишгийг ч юм уу дэлхийн зөв улс төрийн жишгийг хамгийн сайн харуулсан гэж нэг хэсэг ярьж илээ л да. Одоо ч гэсэн ярьж байна. Ягаад гэхээр ажилтны хариуцлага алцлахын тулд өөрөө сайн дураараа ажиллаа өгсөн. Одоо ер нь Японы засгийн газар зэрэг голцоод аягүй том жишг ч тийм. За манай аж миний ажилтаа хариуцлага олсон би ажиллаа өгье гэдэг юм. Тэр жишгийг улс төрч хүн унаж устдаг хариуцлага хүлээдэг гэдэг жишгийг бас аягүй сайн харуулсан гэж ярьдаг. За тэгээ би бас нэг таны номын хурим энэ төргээл зарим нэг арга хэмжээнүүд төр таныг энэ төр харж байхад за нодлон уурчлан булгнаар энэ төр явж байхад бас л эрх хүний ха тухай бас нэлээ сайхан ойлгоцтой явдаг. Тэгээ ер нь та өнгөрсөн 4 жилийн тухай нэг одоо ингээд нэг өнгөрсөн хойно нэг амьсгаа аваад бодож явах тий. Заавал улсын хөлөө сонголтой холбоогүй бодоход ер нь юу бодож чинь. За 4 жил таны улсын амьдрал уртал та. За яг гоо битэр бол бас нэлээ эртний танилуд байгаа тий. Урд өмнө би ч одоо зам тээр аялж үзт яам, зам тээр байлга одоо бол яам гэд төрийн нэр юм чин дараагаар ажиллаж байсан. За тэрний өмнө бол дэд үцэн яамд бас автерийн газрын дарга гэд ингээд ерөөхдөө бол миний нэг 2000 оноос хойш төрийн ажил хийсэн. Тэг өнгөрсөн 4 жилд одоо гишүүн болоод орохдоо өөригөө бас нэлээн одоо төрийн ёс заяатай, төрийн одоо туршлагатай ямар ч байсан нэг айтайхан шиг төрийн ажил хийгээд явчих улсын хурлын гишүүний ажлыг хийгээд явчих болов уу гэж бодоод ер нь тийм бодолтой орсон. Аа тэгээд улс төр гэдэг бол бас арай л ондоо юм байна. Ер нь. Яг нь төрийн нарийн бичгийн дарга гэдэг бол яг одоо төрийн үйл ажиллагааг яамдын үйл ажиллагааг бол голчлон авч явдаг. Төрийн одоо тухайн яамны бол менежер шүү дээ. Тэгээд ямар болсон үчин байх хэвээр юм, бодлого нь ямар байх хэвээр юм, ямар одоо урт хугацааны богино хугацааны бодлогод байх хэвээр юм. За тэгээд одоо сайд нар нь орж гараад янз янзын сайд нартай ажиллана тийм үү. Тэнд бол одоо салхилсан сайд ч байна. За нилээн юм бүтээх сайдууд ч байна. За тэрийг бол нөгөө төрийнх нь ёс журмынх нь дагуу оруулах, тэр сайд нарын оруулж ирж байгаа ажлыг төрийн журам руу нь оруулах гэдэр гээд нилээ ийм ажилтай туршлага ус гай болоо гэж орсон. А улс төрчийн хувьд бол энэ өнгөрсөн 4 жил бол ус нилээн зүйлүүдийг олж харлаа. Юуны өмнө улс төрч гэдэг бол одоо энэ улс төрийн бодлого одоо улс орны хөгжил. За тэгээд энийг одоо улс төрчд өөр өөрхөөрөө өнцгөөс харах. За намын бодлого, намын мөрөө хөтөлбөр, засгийн газрын бодлого, за тэгээ улс төрийн тогоон дотор юмныг одоо чанаад олон талаас нь чанах, дээрэс нь улс төрч хүний өөрийнх нь одоо бодлого чиглэлд орж ирэх, үзэл баримтлал орж бодлого үзэл бодлого орж ирэх тийм. Ингээд энэ бүх зүйлүүдээсээ харьцуулж ийж улс төрийн одоо хандлага бий болох, тэр дотор хэн байх вэ гэдэг тийм үү? Нилөөтэй байх уу, эсвэл өөрсдийнх нь бодлого зүв байх уу, эсвэл одоо урд өмнө ажиллаж байсан бизнес хийжсэн бол бизнес хүнийх, за төрд ажиллаж байсан төрийн бодлого төрлөөгөө шингээж хөөгээд энэ дотор тоон дотор нэлийн том юм болд юм байна л да. Тэгээд энэ дотор бол олон үзэл бодол орж иж байгаа. Жишээ нь одоо миний хувьд бол яг төрийн зарчмаар бодвол ийм байх хэрэгтэй өдр гэдээ ингээд нэлээ хатуухан шиг үзэж байгаа шүү дээ. Ийм хуультай, ийм дүрмтэй, ийм журамтай байх хэрэгтэй. Наа чи ингэж явах хэрэгтэй гэдэг. А гэтэл одоо бас нэлээ чөлөөтэй бизнес хийжсэн хүмүүс орж иж байна. За нөгөөдүүлийн талаас бол яг эдийн засгч байд юм уу, улс төрч байд юм уу, энэ нийгэм өөрөө нэг жигдэж байгаа чөлөөтэй байх гэсэн арай үзэл бодол. Хөл дүрмөө яаж ашигтайгаар нэргүүлчих вэ гэдэг. Тэгэхээр энэ гол чиг олж явна гэдэг бол нэлээ том бодлого байх юм. Тэгээд дээрэс нь улс орны хэмжээнд авч явдаг мөрийн хөтөлбөр гарч иж байгаа шийдвэрүүд яг энэний голыг олж исэн, нэг талдаа хууль яваарсан, нөгөө талдаа мөнгө эдийн засаг руу орж исэн, эдийн засаг засагдсан гэх юм уу, ийм шийдвэрүүд гарахад хувийн одоо оролцоо бол нэлээд чухал байдаг юм байна. За ямар ч байсан зүгээр урд өмнө ажиллаж байсан энэ төрийн зарчим, төрийн туршлаг гэдэг бол надд бол сая өнгөрсөн 4 жил бол нэлээд одоо тус болсон юм уу, тий?
гол ноён нуран маань болж явлаа гэж үзэх гээд тий. Одоо улс төрийн нэг харж хагад одоо нэг өөрийнх нь өстө өссөн хүмүүжлээс нь үйд юм уу? Алж авсан болсорлоос нь үйд юм уу? Ингээл нэг альбом тушаал авах та нэг аран шин гаргад юм байна. Алан төшөөс л буу холхоор бас айхтрахтраар шин гаргадаг юм байна. Үхэн хатан зуурлаад ойрлчлаа л тий. Бүр сүулт бүр өөрөө хаа нэг мэдхэ байдлаа альчгүй болтлоо яваал тий. Та ягаад сайдын сандал ширнэс зуурлаа хөө. Эсвэл танд тийм хямдах юм байсан уу? Эсвэл тийм юу байсан уу? А би буухгүй гэсэн бол та буухгүй гэж болохоор. Өөрөө хэлсэн ч л одоо хүний өөрийн гэсэн зарчим байх шиг байна л да. Төрөө биелсэн одоо төрийн ажил гэдэг бол чи 2000 оноос хойш агентлагийн даргаыг хийж яваа. Тэгээд энэ эдийн төсийн тоглоо орж ирээд тэгээд төрийн нэрийн бишийн дарга гэдэг бол яг яамыг барьж явдаг болсон хүчнийг одоо сайн байлах одоо бэлтгэл хүчин байх талаас нь бол бэлддэг албан тушаа шүү дээ. Тэгэхээр тэнд бол өөрөө нэлээд өндөр түвшинд бас энэ ёс дүрмэд дүрм журмаа барьж явах хэрэгтэй гэж боддог. Жишээлбэл газрын дарга нар бол ямар хэмжээнд ажиллах хэрэгтэй юм. За мэрэгчлэнүүд ямар хэмжээнд байх хэвээр эдгээр гээд нэлээд тийм цензуур өгж ингэж ажилладаг одоо албан тушаа шүү дээ. Жишээ нь би бол одоо яамны газрын дарга гэдэг хүнийг бол тухайн одоо жишээ нь тэврийн газрын дарга гэж байгаа бол энэ тэврийн салбарыг бол зөвхөн таал мэднэ. Танаас илүү энэ Монгол улсад мэд хүн байх ёсгүй. Тэр хэмжээнд өөрийнхөө биеийг авч өг, тэр хэмжээнд өөрийгөө бэлд, тэр хэмжээнд өөрийнхөө бүх одоо бодлого юмыг төлөлтийг бол гаргаж ирэхсэн ийм шаардлага гэж тавьдаг. Түнсвэл аливаа сайд орж ирэхэд бол тэврийн ажлыг бол жишээ мэдэж болно тийм үү? Ер нь мэрэгчлэн хүн байж болно. Гэхдээ яг газрын бодлого барьсан хүнээс илүү давж бол бас мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр тэр хэмжээнд тэр хүн бодлого гаргаж ирээд сайдтай танилцуулдаг, сайд тэрийг чиглүүлээд аваа явуудаг шүү дээ. Ингээд зарчим гэдэг нэг юм байна шүү дээ. Тэгээ энэ зарчим магадгүй зүгээр ингээд хэдэн жил төрийн одоо ноён нуруу гаргаад явсан болооч тэр үе жишээ нь одоо төрийн ажил гэдэг бол зарчимтай байх хэрэгтэй, ёс зүйтэй байх хэрэгтэй. Ирээдүйд алдаа гаргасан бол та тангараг өргөөл төрийн албан хаагч болсон бол тангийнхаа дагуу ажил тэр одоо илүү цаг ажиллах юм ажиллах юм дээр бол тэсэж үлдэх ёстой. Тэнд бол хулж байгаа ч үгүй юм. Тэнд бол ян шалчихнаа ч юм ингээх шаардлага байхгүй. Нэгэн тангараг өргсөн бол ажил. А үнэхээр тангарагаас нэтсэн бол та уучлаарай ажиллаа гэж юу. Нэтсэн бол эсвэл тангарагаас одоо илүү одоо хэрэгтэй хөвгт орсон ч юм уу хэрвээ одоо ёс зүгөө ажил ёс зүгөө үйлдэл гаргасан бол та пас пожалуйста юм. Яг ийм шаардлага байсан тэр маань магадгүй зөв өөрөлт суусан ёс зүйл байна. Гэтэн шаардлага. Тэр болохоор хүний өмнөөс өөртөө тавьчиж байгаа юм гэдэг. Гэхдээ тэр яам гэдэг бол үнэхээр энэ асуудал бол маш том юу асуудал үүссэн шүү дээ. Хүн амын хэрэг гарсан, яамны газрын дарга нар бие биенийг юу гэдгсэн. Энэ бол тухайн яамд тэр ч юм уу төрийн үйл ажиллагаа явуулж байгаа төрийн яамд гарах ёсгүй асар тийм амар амжигтай үйл хэрэг явдал гарсан шүү дээ. Тэгэхээр энэ тохиолдолд бол үнэхээр ийм зүйл гарч байгаа бол би энэ бол цаашаа ажиллах ямар ч шаардлага байхгүй. Тэгэл ерөөсөө нэг айхтар бодсон ч юм байхгүй тэгэл өргөдлөгөл гарсан. За тэгээд яг энэ арга хэмжээний ард талд нэг хоёр өдрийн дараа бас нэг үер болоо үстэй. Үер болоод зам урсан. Харин одоо тэнд хүн эмдэв. Гэхдээ тэр үерийг бас нэг тухайн үед бас нэг ганц хоёр сэтгүүлчэд ажиллаад дэдлийн хэсгээр нь трактораар илсэн хаалт өснөг байгалийн хаалт өснө үхгүй санаатаагаар хийцэн бол шүү байх гэдэг юм аа тэр нь ажиллаж байсан. Тэр бол одоо яваад очих та нар нөгөө телевизээр гарч ирсэн шүү дээ. Бүр ингээд яндан тоон үлдээж яндантайгаа ингээд цохойгоо тарагдсан. Тэр чигээрээ ус орчихсон тийм айн айхтар үер усыг бол тэр далан болон гэхэд хэлэхгүй л юм. Зүгээр тэрийг урчлаа тэр ус ордог газрыг хаадагч байт юм уу? Усын ундаа тийш нь гаргадагч байт юм уу? Тэр доотлын дэд үтсийн нь бол томруулдагч байт юм уу? Ийм зүйлийг л бас хийх байсан тэр бол тухайн салбарын бас алдаал байсан байхгүй юу? Тэгээ байгалийн давагч хүчин зүйл те. Давагч хүчин зүйлийг ер нь бол бас тооцоолж явах хэрэгтэй. Инженерийн тооцоол байх хэрэгтэй. Тэгээд та сонин үү? Давагч хүчин зүйлийн төлөө. За тэгээд тэр бас нэг газрын дарга нөхөрийн төлөө өөрөө өөрийгөө та ажилласаа ч өргөдлөг чөлөөлж идэх хэрэг сонь хомхгүй. Яг нь тэр бол тэгээд яг нь зүгээр одоо жишээ нь энэ бол Монголын асуудлыг бол улс төрийн асуудлыг бол төрийн нарийн хариуцлагач байд гэдэг ч юм уу энээс ингээ бултах тийм боломжгүй байсан. Уу яг ёс дүрмээр яривал тийм улс төрийн асуудал төрийн нарийн хариуцлагач юм ингээ явдаг л.
та. Гэхдээ яам гэдэг чинь өөрөө сайдан толгож байгаа юм. Энэ яам нэг. Тэгэхээр яам дээр ийм айх төр хэрэг гарсан бол одоо сайд тодох юм шиг хариуцлага үүрэх нь ёстой гэж ойлгож байгаа. Сая бас улс төрийн мэдээллүүдэндээс таныг хөрсөх сайдтай хариуцлагын гэрээ байгууллаа гэсэн мэдээлэл гарсан. Ер нь энээс өмнөх үед хөрсөх сайд хоёрыг одоо таныг ажиллаа өгсөний дараагаар ерөнхийдөө ингээд хамтарч ажиллахгүй юм шиг эсвэл ер нь жоохон харилцаа холбоо муу там уу гэсэн ийм мэдээлэлд бас жижиг жүг байсан. Тэгээ харин сая хариуцлагын гэрээ байгууллаад энэ улс төр дөрөх боллоо гэдэг хөрсөх сайдыг хөрсөхийн 76 гэж одоо нэр төвшөж нэрлэж байна тий. Тэгээ энэ дэр бас зүгээр танаа нутгийн ч бай ер нь Монголын нийт ард тэргээд бас баяртай хүлээж авсан байх гэж байна. А ер нь бол яг хөрсөх сайд дээр бол бас аль хар залуугаасаа эхлээл намд явсан хүмүүс шүү дээ. Арсан соцтой залуучуудын холбоо гэдэг хөрсөх сайд маань тэнд байгуулж байла. Би дээр одоо Наталд нь Шинзүүн гэдэг холбоо одоо намыг дэмжих байгууллага байгуулж байла. Хамтал ерөөхдөө бол ингээд явсан. Намд бол аль эртнээс явсан. Би үнийг маш сайн мэднэ. За тэгээд ерөөхдөө характер бас ерөөхдөө дөхүү. Би үнийг маш сайн ойлгоно тий. Ер нь бол бас нэлээд өндөр төвшөнд гэх юм уу одоо бас би үнийг нэлээд өндөр төвшөнд бол ойлгож явдаг ийм хоёр л да. Тэгээд одоо сайда өгснээ дараа өгж яхад бол манай хүн хилжилсэн. Үнэхээр бас өөрөөс чинь нэг эдийн дайны одоо шийдвэр гаргахуулаа да гэж би хүлээж ирсэн. Нэг зууралдаж мууралдаж наа цаана болж одоо нэг шогдох тийм гарахгүй бас нэг ингэсийгэл өгөө явуучход одоо манай ваги гэж бодсон. Үнэхээр өөрөө бол яг нөгөө миний бодсон шиг шийдвэрийг шууд гаргаад явуулчлаа. Үнэхээр одоо найз нь бол бас сайд нь бол үнэхээр баяртай байна. Номынхаа асуудал, засгийн газрын асуудал эдгээр энэ тал дээр бол үнэхээр одоо зөв шийдвэр гаргалаа гэж. За нөгөө төрөл бас би түрүүнийг ярих зүйл байж байна. Хөрсөх сайдын засгийн газрыг бол одоо шудраг усан дээр бол тогтсон ийм арт хүм бол шудраг усыг л хүлээж байгаа шүү дээ. Тэгэхээр энд орж ичээд би үнэхээр тэнд асуудал гарчаад байхад бол засгийн газрын нэр хүндтэй холбоотой асуудал дээр бол заашгүй ийм хүн шийдвэр гаргаад одоо засгийн газараа чөлөөлөөд өөртөө хариуцлага татаал явах нь бол зүйтэй гэж бодож байна. Энэ талынхаа юм ихс би тухайн үед бол хөрсөх сайдд хэлж ирсэн. Тэгээд манай хүмүүс бол яг сая бид нар бас уулзалдаад тэгээд ер нь бол өөрөө чинь ерхий барьдаг зарчим ёс зүй зарчим одоо энэ чинь бол тэгээд бидний одоо явж байгаа засгийн газрын хэмжээнд бол таалагдж байгаа болж байгаа. Тэгээд ингээд цаашаа баг болоод явъя гэсэн юм санаа надад ярилцаал тэгэл одоо нэр төвшөөд явчихна. Нэр бол сайхан мэддэг гэсэн. За, дээрэс нь бас сэтгүүлч төгсөн таны ярилцлагуудаас бас нэг юм анхаарал татсан. Би таны фейсбүүк дээр найз гэдэг учраас байнга ажиллаж явдаг. Ер нь одоо миний фейсбүүк, твиттер хаяг улсын хурлын бүх гишүүд, сайд нар тэ 3-4 ерхэлж интертэй найз болсон. Би надад ажил хийхэд их төхөн болчиход байгаа тийм. Энэ сошиал ертөнцид бас тайлангаа их тайлбар их тавьдаг болсон учраас одоо таны ажлууд дотроос энэ өнгөрсөн парламентыг дүгнэлсэн дүгнэлтчин бас их анхаарал татсан. Тавруу парламентын гишүүн байсан тийм. Тэгээд парламент буюу ангийнхныгаа дүгнэлсэн. Ангиа дүгнэлсэн. Ер нь өөрсдөө ч цог дүгнэлсэн тийм. Тэр дүгнэлтэд дахиад нэг задлж хэлэв. Ер нь бол энэ парламент 4 жилийн хугацаанд бол нэлээдэг зүйлийг хийсэн. Монгол улсын иргэд монголчууд маань Монгол ардын намд бол том ихтгэлийг үлээлгэсэн. 65 суудлаа гэсэн. За бид бас нөгөөдхийн бас нэг жоохон халтай ихтгэлийн жоохон алдсан гэдэг ингээд явсан шүү дээ. Энийг бол одоо нугаадах юм байх тийм үү? Алдахтаа алдаж, унахтаа унаж. За наан цаана бол бас дотроос жоохон бүжгнаад ингээд явсан. А эцсийн дүндээ бол бас нуруутай юм гэдгийг бол харуулсан гэж ойлгож байна. Шулах хэлээд. Монгол ардын намын одоо энэ засаглалыг барьж явах үед бол эдийн засаг маань бол ямар ч байсан дандаа өсөж исэн юм түүх байдаг. За нам дотор тодорхой хэмжээний нэг зарчим байдаг. Бид бол анхнаасаа ингээд намд хэлсэж явж байхдаа бол ямар нэгэн байдлаар ах нарыгаа харж одоо тэднэрээс үлгэр жишээ авч ингэж хүмүүжж яадаг нэг тийм хүмүүжлт юм бол гэж боддог байхгүй. Тэр нь явсаар байгаад ингээд тийм нам дотор бол нэг тийм жоохон зарчмаа байдаг, ах цахаа мэддэг нэг тийм хүмүүжэл байдаг баг. За магадгүй зөв энэ 65 суудл буюу одоо энэ өнгөрсөн хугацаанд бол наан цаанд болсон ч гэсэн бид нар бол тодорхой юм чи бие биенийг учраа олоод ярьж хөөрөөд ерөнхий зарчим дээр бол зогсож чаддаг юм нам гэдэг бол харууллаа гэсэн. Яг намынхаа хувьд бол
харж. За нөгөө талаар бол энэ намын дарга дарга уу өрсөх сай дээр бол ахлуулсан энэ нам маань бол зарчмын хувьд бол тодорхой хэмжээнд зарчим гаргалаа. Дээрээс нь засгийн газрын хэмжээнд бол маш сайн ажиллаа шүү дээ. Ер нь бол хийх зүйлүүдөө бол хийлээ. За парламентийн хувьд бол сүүлийн 30 жил зах зээлд орсноос хойш 30 жилийн хугацаанд бол Монгол улсын энэ эдийн засаг нийгмийн эдийн засгийн том өөрчлөлтийг тусгасан. Энэ өөрчлөлтийг үндсэн хөлөө бол оруулж ирч чадсан. Энэ бол маш том одоо өөрчлөлт. За нэг талаасаа бол шүүх эрх мэдлийг одоо сайжрууллаа. Тэнд бол тодорхой хэмжээний өөрчлөлтүүдийг хийлээ. Нөгөө талаас бол засаглалын функцүүдийн институцүүдийн хоорондын одоо харилцааг бол нэлээд сайжрууллаа. Засгийн газрын эрх мэдлийн одоо тохиргоог бол хийж чадлаа. Ерөнхий сайдын одоо эрх мэдлийг бол тодорхой хэмжээнд нэмэгдүүллээ. За нөгөө нь бидний яриад байсан давхар дийл гэдэг асуудлуудыг бол бас тодорхой хэмжээгээр шийдлээ. Энэ маань бол цааш цаашдаа нөгөө тодорхой хэмжээний шийдвэр гардаг байх. Засгийн газрын газараас тодорхой мөрийн хөтөлбөрөөр биелүүлэх боломж болцоо нь олгодог байх. Их улсын их хурл хөндлөнгөөс нөлөөлдөг нөлөөлөл нь бага байх. За дээрээс нь улсын хурлын гишүүн улсын хурл дотор орж ичээ тодорхой сайд нартай харьцдагч байт юм уу? Эрх ашигын тийм зөрчилд орохгүй байх нөхцөл байдлыг энэ оруулалаа. Үндсэндээ бол энэ парламентаас хийж байгаа зүйл бол энэ үндсэн хуультайгаа уялдуулаад энэ нийгмийг бол тогтвортой явах юм боломж утсаг бол олгож байгаа. Дээрээс нь үндсэн хуулиа дагалдаад Монгол улсын хөгжил төлөлтийн тухай хууль гэсэн ийм том хуулийг бол гаргалаа. Үндсэн хуульд бол хөгжлийн бодлыг бол барьдаг байгууллага буюу институц одоо яам байна гэж тодорхойлцсон байна. Тэгэхээр энэ Монгол улсын хөгжил төлөлтийн тухай хууль гэдэг энэ хууль гарснаар бол хэн нэгэн одоо сайд гарч ирснээр өөрийнхөө бодлоор бол зүтгэдэггүй баг. Хэн нэгэн улс төрч өөрсдийнхөө бодлоор бол тодорхой хэмжээний бодлыг шахдаггүй баг. Хэн нэгэн бүлэглэл өөрсдийнхөө бодлыг оруулж ирдэггүй баг тий. Энэ сүүлийн үед гарч ирсэн олон бодлын бичиг баримтуудыг бид нар ч нэгтгэлээ шүү дээ. Тэгээ нэгтгэхэд сая бол одоо 2030 он хүртэлх баримтлах юм бодлогын бичиг баримтыг бол бий болгож чадлаа. За энэ маань бол цаашгаа үзүү үйлдэлтэйгээ уялдаад тэр хөгжил төлөлтийн тухай хуультайгаа бол уялдаад том институт бий болдог. Тэр барилгын яамн барилга дэд үтсийн чиглэлээр ямар ажил хийж болох юм. Замын чиглэлээр, хөдөө аж ахуйн чиглэлээр, одоо тэр ногоон хөгжлийн яамны чиглэлээр ч гэдэг юм. Энэ тодорхой бодлууд юм бол чиглүүлээд өгчдөг. Ийм боломж болцоо бол энд гарч ийж байгаа. Тэгэхээр дараагийн парламентд орж иж байгаа хүмүүст улам энийг цааш нь хөгжүүлэх ийм боломж олцоод гарна. Дээрээс нь маш их хариуцлагыг бол дараагийн парламентаас нэх ийм боломж олцоо гарч иж байгаа. Орж иж байгаа гишүүд нь үртэл одоо ёс зүгээ барьдаг байх, зарчмаа барьдаг байх ийм одоо нөхцөл бий болчлоо шүү дээ. Гишүүд бас тогтоох шүү дээ. Бол одоо хатагдаад явдаг тиймэрхүү нөхцөлийг бий болгочлоо шүү дээ. Үндсэндээ бол бас нэг тийм тодорхой хэмжээний жишг. Дээрээс нь засгийн газрын сая өнгөрсөн засгийн газрын бодлого бол одоо тийм шударга ёсыг бол илүү төлөвшүүлэх гэж байгаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэ шударга ёсыг төлөвшүүлнэ гэдэг чинь нийгмээс ганц иргэдээс хүссэн хүлээж байгаа энэ гол зарчмын бас холбоод өгч байгаа байхгүй юу? Хөгжилтэй нь холбоод өгч байгаа. Удирдлагатай нь тэгээд институцүүдийн хоорондын үйл ажиллагаатай холбоод өгч байгаа. Энэ мандаглын эсрэг энэгэл одоо энэ энэ засгийн газрын парламентын дотор бас явж байгаа үйл ажиллагаанд тэр сонин шиг рүү оруулж ирэл лээ. Би сая бас л нэг ганц нэг ахнартайгаа дэми мэрээ суулжсэн чинь та сонгуул нэр дэвшэхгүй юм уу хөсчихгүй. Одоо энэ сонгуул орох ашиггүй байна. Эдгээр яагаад хуулиард байгаа юм бэ ойлгох. Яасан бэ гэсэн чинь. Одоо яг энэ шигээр цаашгаа явал эсвэл улсын хурлын гишүүн байна гэдэг чинь цалингаараа ятуу амьдрах. Эсвэл шоронд орох хоёр хөлбөрийн нэг л болох гэдэг. Тэгээ алтаа гаргах шорондоо, булгаа явбал идэв шорондоо. А эсвэл цалингаараа төрийн төлөө хүн хатан зүтгээд явхлаа чинь. Тэнийнд ороод би бизнесээ хийсэн дээр юм байна. Энэ шүр ер нь эргэжлээ шүү гэж тээ. Энэ бол ард түмний хүссэн хүлээжсэл жишг шүү дээ ерөөсөө. Энэ бол ерөөсөө л хүссэн хүлээжсэн. Ард түмэн юу ард иргэдээс хүссэн хүлээж байгаа зүйл хэрэг ерөөсөө шударга ёсыг тогтоох асуудал шүү дээ. Хууль хуу шиг байх хэвээр. Шүүхийн байгууллага шиг байх хэвээр. Тэнд одоо үн чинь шиг хулгай хийсэн ч одоо тодорхой хэмжээний шийтгэлээ бол хүлээгээд авдаг байх хэрэгтэй. Энд нэг 14 одоо үний армаас үйсэн тэр тодорхой хэмжээнд. За дээш өшөө айхтар том хэрэгүүд байж гэн. Энэ нэг төвшөнд л шийтгэдэг байх хэрэгтэй. Улс төрч байна уу, баян байна уу, цатгалан байна уу, ядуу байна уу, эрх тэгш энэ нөхцөл байдлыг өөр өөрсдөө хийсэн юу гэдэг гим хор дээр бол зөксөн шударга хэмжээний ийм шүүхийн одоо шийтгэлээ хүлээдэг л ийм зарчмыг л хараад байгаа шүү. Нөгөө тэгвэр
Төрийн байгууллагуудын үйл ажиллагаан дээр бол их тод байдлууд нэлээд гарч ирж байна. Шүүхийн шийдвэртэй холбоотой асуудлууд, шүүх засаглалтай холбоотой асуудлууд, төрийн байгууллага болон төрийн захиргааны байгууллагууд дээр тавигдах хяналтууд нэлээд сайжирж байна. Үндсэндээ бол ард иргэд чинь хамгийн том шүүгч. Ард иргэд хамгийн том шүүгч. Тэгэхээр бүх зүйлийг нээлттэй байх энэ боломж олцоог олгож ил байгаа бол энэ энд орж ирж байгаа улс төрч энд орж ирж байгаа одоо төрийн байгууллагын бол яг ажлаа хийхин төлөө л ажиллах ийм нөхцөлийг бий болгох хэрэгтэй. Ер нь бол тэгдэг чинь хулгайчийг хулгай их нөхцөлгүй л болгодог болохоос шүү хулгайчийг хулгай хийхгүй гэж одоо хүмүүжүүлж дилдгүй гэж. Тийм болохоор энэ ерөөсө бизнесийн бол одоо төрөл өөр ашиггүй болчихлоо. Тэгэхээр тэр буруу нөхцөл ажиллах буруу одоо үйлдэл хийх гэдэг юм уу ёс зүйн үйлдэл одоо хуулиас гадуур үйлдэл хийх нөхцөлгүй болох нь зүйтэй байхгүй. Ийм нөхцөлгүй бол таны хэлсэнчлэн бол ийш орох шаардлагагүй. Тэгээд өөр ажиллаа хийгээд явах. Тийм мэрэгжлийн улс төрч мэрэгжлийн улс төр хийгээд. Мэрэгжлийн улс төрч мэрэгжлийн улс төрч мэрэгжлийн байгууллага дээр мэрэгжлийн мэрэгсэн хүмүүс нь ажиллаад явах юм бол нэг төс тоо. Дараагийн бас нэг юм ярих бол одоо шудраг гарын үл эрэг ток шоу тийм учраас бид нар бол хин нэгний мундрыг ухаа таны өнгөрсөн амьдралын өнгөрсөн хугацааны алдаа оноог ярих гэж биш те болсон бүтсэн сайн сайхан юм ярих хэвээр гэдэг л зарчмаар явж байгаа. Тэгээд тэр талтаач бас нэг эрэг хүмүүс бас их хүлээж авч үзтэй болсон. Дараагийн бас нэг ярих юм бол орон нутга руугаа одоо хэр зэрэг хөрөнгө оруулалт татва гэдэг улсын хурлын гишүүнд бас ийм юм байхгүй шүү гэж үздэг хэрнээл улсын хурлын гишүүн бол өөрийнхөө нутаг орныг төлөөлж тэрийг хөгжүүлж л явж байгаа. Нэг талдаа төр барилцах, төр шугам шийдвэр гаргах хэрэгтэй бол нөгөө талдаа улс орноо дааж явж байгаа төлөөлөгч шүү дээ. Тэгэхээр төлөөлөгчтэй. Хөрөнгө оруулалт гэдэг нь мэдээж улсын хурлын гишүүн бол улсынхаа хэмжээнд бол том бодлогын хүрээнд бол ажиллах зүйтэй. Тийм үү? Энэ бол тэгж ажиллах гэж тангараа өргөд орж иж байгаа шүү дээ. Гэсэн хэдий ч өөрийнхөө одоо тойрог өөрөө илбэл тэр иргэдийнхээ одоо тодорхой тойрог дээр очиод бол өөрийгөө танилцуулаад би одоо ийм хөв босролт ийм одоо үйл ажиллагаа явуулна усын явхралд орвол ингэж ажиллана. За ер нь бол нутаг орондоо бас нэгэнт ард иргэдийнхээ төлөөлөл болж ирж байгаагийн хувьд бол тэдний хүсэл сонирхлыг бол биелүүлэх тэдний итгэлийг даах энэ амлалтаа бол авч гарч иж байгаа шүү дээ. Энд нь бол тодорхой юм шин итгэл өгч байгаа. Тэгэхээр энэ тухайн тойргийн ард иргэдийн амжиргаатай холбоотой асуудал бол өссөн өсөө гарч ирнэ. Тухайн тойргийн одоо хөгжилтэй холбоотой тухайн аймгийнхаа хөгжилтэй холбоотой асуудлууд өссөн өсөө ярьж явах хэрэгтэй бол энийг бол бас энэний төлөөл ажиллах хэрэгтэй. Өнгөрсөн хугацаанд Булган аймаг дээр одоо хөрөнгө оруулалтуудыг 61 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт орсон байдгийн. За 4 жил бол яг ингээл багваагаар өсөөд ингээл орсон байдгийн. За тэгээд одоо 61 тэрбум чинь бас л их тоо шүү дээ. За яг нэг гишүүнтэй шүү дээ манайхч тийм. Нэг гишүүнтэйгээ хувьд бол бас бусад гишүү одоо тойргуудтай харьцуулахад бол нэг бага тоо биш ганц. За яг магадгүй зүгээр энэ миний нөгөө төрөл урд нь ажиллаж байсан. За хаана юу хөдөлдөж ямар байдлаар зачмаар бол хөрөнгө оруулалтыг тусах ёстой ш гэдэг юм уу. Энэ зүйл нь бас нөлөөсөн болоо ямар ч нэг тийм бага устдаа тойргуудтай харьцуулахад бага хэмжээний хөрөнгө оруулалт биш. За тэгээд чинь аймгаас одоо намайг очиход бол хамгийн түрүүнд өсөл гаргаж ирсэн асуудлууд замтай холбоотой асуудал байсан. За болон та өөр аймагт бас 4 жил намын дараагаар ажиллав. Тэгжсэн тийм. Аймагт өөр орноос байж байгаа шүү дээ. Тэгээд 2013 он гэснээс ер нь бол энэс өмнө бол би чинь дид үсэн яванд ажиллаж байсан тийм. Зам дээр байлгаатай бол яванд ажиллаж байсан. Тэгээд тэр өчнөө олон одоо зам тавьж байсан, өчнөө олон одоо лент юу тууц хайжиж байсан. За энэ ер нь нисхийн одоо шинэ нисх буудлыг хүртэл одоо анханаас нь удирдал ингээл аваа явж байсан гэхмэлсэн. Том том бүтээн байгуулалтууд бол нэлээд орж исэн шүү дээ. А 2013 онд ингээд яваад очиход бол бид нэлээд том бүтээн байгуулалтуудыг дандаа ярьж явдаг мөртлөө ард иргэдийн амжиргыг юус аяжт юм бэ гэдэг нь харагч. Тэр орон нутагт очиод үзэхэд тэр Булган аймаг маань бол дид үтс бол харьцангуй очицсан зам харгуй харьцангуй очицсан шүү дээ. Гэхдээ тентхийн ард иргэдийнхээ амьдралыг ингээд эргээд харахад бол ер нь төр засаг бол том бүтээн байгуулалтуугаа анхаарал нөгөө нэг оюут толгой нөгөө таунд толгой нөгөө эрдэнэтгээ том том зам барилга гэж хэлдэг. Зам барилга гэж хариуж хаад ард иргэдийн амжиргаа ер нь бид ер нь хайчаад байгаа юм шиг. Тийм болохоор энэ сая өнгөрсөн 4 жил бол ер нь бүтээн байгуулалт оруулах тэр хөрөнгө оруулалтыг оруулах зүйл дээр бүр болж өгөөд иргэлүүгөө оцсон хөрөнгө оруулалтыг оруулъя гэсэн ийм бодлыг бас нэлээд хэл. За мэдээж тэр зам барьсан
жарны гарны там гарн тэрбум төр болоод мэдээс сургууль соёл цэцэрлэг одоо юу гэдэг эсвэл соёлын төв за тэгээд зам харгуу гэд нэлийн хөрөнгө оруулалтыг оруулсан. Тэрнээс гадна та бүхэн бас нэг дээр ярьжсэн та шинэ хөдөө хөтөлбөр гэх тийм. Энэ ерөөсөө шууд тухайн торгийнхаа амьдралыг дээшлүүлэх, ард иргэдийн амжиргыг дээшлүүлэх юу хэрэгтэй юм бэ гэж энэ өнцгөөс нэлийн харсан. Жирийн хамгийн одоо үзүүрт байгаа ер нь хөгжил гэдэг бол хүнээрээ одоо түнээсээ тодорхойлно. Хүнээсээ тодорхойлно. Үнээ тодорхойлох хэрэгтэй. Түнсэж тэнд байгаа барилга байшингаар бол бид нар хөгжлийг бол тэр болон тодорхойлно бол учир тогтоотол. Тэгэхээр ерөөсөө л хүн лүгэ хамтсан хөгжил байх хэрэгтэй. Хүн ард иргэд нь амжиргаан дээшлээ, цалин авдаг цалин дээшлээд амжиргаан дээшилж идэвэл энэ бол бидний хөгжил мөн юм аа гэж харах хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэр утгаараа бол өнгөрсөн 4 жил нэлээд ард иргэд лүү хансан юм одоо бодлогыг л баримтлал. Шинэ хөдөө гэт бидээ танаас бол цаавал асуух асуултууд нэг байсан л да. Би танд нэг онцлог харсан. Та зам тээврийн сайд байхад чинь би тантай орж уулзахад та зам тээврийнхээ сайдын ажиллаар ажлыг хийж байгаа мөртлөөс өрөөндөө булганд хүлэмж байгуулах тухай хүлэмжийн аж ахуй эрхлэгчтэй уулзсан учраас. Хөдөө яриа суучих. Тэ. Нөгөө шинэ хөдөө төслөө яриа л тэ. Өвлийн хүлэмж байгуулээ. Тэнд нэг ч гэсэн хүнийг ажилтаа болгоод нэг хүлэмжинд ойролцоогоо 6-7 ажиллах юм байна. Тэгээд ажилтаа орлоготой болох юм. Би тэгэд дотор бодож ирсэн байхгүй. Энэ хүн уг нь бол төрс зам дээр сайдаа шигтэй нутгаа ол ерөөсөө л орхидгүй л хүн юм байна да гэл. Тэгээ энэ шинэ хөдөө төслөгөө цаашаа явсан баг. Ер нь бол шинэ хөдөө төсөл одоо нөгөө анх нэг батлаг Алтмагийн батлаг эрхлэгч нэг бас нэг шинэ сум гэж явж илээ тий. Тэнтэй тэр бас нэлээ явсан сум болгон дор юм ийсэн. Одоо та шинэ хөдөө гэж явж байна тий. Хүмүүс янз бүр аргаар үзчихин л одоо Баянгорын мөнх эрдэнэхэд нуттаа нэг эхо эрдэнтгэний аппарат аваад өчгсөн л нөтгөө сум сум дамжуулаад хэрэглүүлчих гээл гүйжил байдаг тий. А нөгөө нэг нь бас нэг газар өөр газар ингээл юм хийгээл ингээл яваалаа тий. Та бол шинэ хөдөө гэдэг явж байна. Энэ төсөл хэр амжилттай хэрэгжсэн ба энэ төслийн тухай ярил. Тэр болтко нэг юм байнамаа. Бид нэр одоо төрөн биелсэн шүү дээ. Нөгөө хүнийх амьдралыг, иргэдийн амьдралыг тодох хэмжээнд хайчаад байгаа хөө. Одоо ингээд уулзалтанд очно шүү дээ. Сум дээр чим аймаг дээр уулзалтанд очно. Тэгэхээр ингээд гар өргөөд ингээд хүмүүс асуулт асууна. За нэг юмч ус чирэнгуудаа замаанаа энэ имлгийг засаад өгөөч ээ гişүнэ. За нэг соёлын төвийн хүн босч ирсэн манай энэ соёлын төв бороос гожид энэ нэг янзлаад өгөөч аа гэв. За нэг сургуулийн багш усчод нөгөө дотор барь янзлаж өгөөч аа гэв. За тэгээ тамгын газрынхан бос ширэн готлоо манай энэ байшин засаач аа гэх юм. Энэ шууд уу янзлаж өгөөч аа эсвэл ийшээгээ зам тавиад өгөөч аа гэх юм. Хүн ярьдгүй. Ийм зүйлийг асуугаад дуусталгүй байхгүй. Тэгээ хэрвээ тэрийг улсын хурлын гишүүн ингээ хийцэн бол нөгөөдөл аягүй сайхан алга ташаал тэгэл өстой гайхамштай гишүүн шүү гэл ингээл явдаг. Хэрвээ тэр нь хийж чадаагүй бол ерөөс ажил хийсэнгүү гэл ингээл явдаг. Ийм зүйлүүдэд ярьж ярьчаад тэгээд нөгөө ард иргэд буцаад гэртээ очдог. Гэр нонгорхоо хүүхдүүд нь үнцэлнэ. Нөгөө хоолтой хоолгүйч байдаг юм. За тэгээд манай малчтын ярьдаг нь юу гэхээр гурил бодаа өвөл тэгэл болондоо л гişүүнэл гэдэг байхгүй. Энд тэгдэг шүү дээ. Гурил бодаа бол болно. Тэгэхээр ард иргэд өөрсдөө хүртэл энэ хандлагын юм өөр болчиход байгаа байхгүй. Хүнд хүний амьдрал хамгийн чухал тийм үү? Хүнд хүний амьдрал хамгийн чухал. Гэтэл одоо бид нар социализм үеийнхээ сэтгүү гэж би одоо хэлээд байдаг. Энэ сэтгүүнээс гараагүй байхгүй. Нийгэм маань өөрчлөгдөж сайхан болоод тэнд сайхан барилга байшин баригдаад энд сайхан зам аргагүй баригдаад бол бид сайхан өгч чинь гэдэг алга ташаад баярлаад хүн сэтгэлээр өндөр яваад байдаг. Тэр уул юм хурдугаа хүмүүс яг хэвэндээ явж байдаг. Амьдрал нь хэвээр л үйж байдаг. Өчнөө 4 жилээр энэ улс төрийн амьдрал өөрчлөгдөж байдаг. Тэнд нөгөө хүн амьдрал хэвээрэл нэг 5 малтайгаар байж л байдаг. Тэгэхээр ерөөсөө миний тэгээ бид нар одоо юу яд вэхээр арт иргэдэгээ зарим үед бол нөгөө хармаас итэр гэдэг нэг яриад идэг шин. Тэ? Жохон одоо ухамсарт ор байж гэдэг юм юу гэдэг юм. Одоо энэ фейс өгч байгаа бид нар шиг юм ярьж байгаа шин. Тэгээ эн чин үндсэндээ бол шулуухан хэлэхэд бол өөрөө чи хэлгээ шударга ярий тэ. Ядуугийн өвчин байхгүй. Бид ядуу биш юм. Ядуу. Өнөөдөр нэг мотоцикл гадна нэг мотоцикл байгаа нэг машин байгаа тэгээд 1000 малтай бол асар баян хүн гэж өөртөө ингэж өнгөрөөд их нутгийнх нь манай энэ баян гэдэг байдаг. Яг нам руу болоод хүүхдэн сургуульд орлоо хүүхдтэй нэг 5 төгрөг аваад өгч чадахгүй. Тэр сургуулийн төлбөрийг төлөх мөнгө байхгүй. Ер нь үндсэндээ бол ингэж л амьдарч байгаа шүү дээ.
Тэгэхээр энэ арт иргэдийнхээ амжиргааг ямар төвшөнд бид нар сайжруулах хэрэгтэй юм бэ гэж бодохоор ажлын байр бий болох хэрэгтэй байхгүй юу? Та малчин байгууллаа таны мал малж байгааг бол сайжруулъя. Бид тийш их том үйлдвэр байрна гэж ингээл яриад идэг. Тэр том үйлдвэрлэлийг түүхийд нь нийлүүлж байгаа түүхийд нь малч шүү дээ. Би уг нь бол одоо энэ таавал анзаарсан бах энэ өнгөрсөн 4 жил бол жидүүл ярьсаар байгаа таарлаа шүү дээ. Жижиг том үйлдвэр. Би тэр сайд сууж байхдаа засгийн газрын хурлаан дээр хөөдөөс Бацэрэг сайдтай хоёулаа хөдөө аж ахуй яриад зам тэрвэ төр хоошо тавьчаа сууж байсан. За засгийн газрын тэмдэглэл дээр одоо бүр байгаа. Хэрвээ Олсрол бол зайшгүй. Эрүүл мэнд бол зайшгүй. За дээрэс нь хэрвээ жижиг дунд үйлдвэрч байт юм үйлдвэрлэл хөдөө аж ахуйгаа хөгжүүлнэ гэж байгаа бол би зам тээврийн яамны төсвөөс жоохон татъя. Ийшээч өгье. Гур сара сайд бүр тэндээс баярлаа Батэрдэн гişүнэ гэдэг юу сайдаа гэдэг ингэж хэлсэн баг. Тэгэхээр бид нар энэ ард иргэдлөө очдог энэ бүтээн байгуулалтыг хийх боломж олцоог бид нар нээж өгсдөг. Хин юу хийх боломж олцсон? Жишээ нь одоо таны та бол дотор толгоомд чинь бас нэг бизнес дотор бодцсонд явжлаа баг. Юу хэрэгтэй мөнгө байхгүй тийм үү? Тэгэл та хийгээгүй өнөөдөр энэ телевиз хөтлөл энд сууж байгаа баг. Түүнээс чинь танд тэнд асар гоё бизнес илүү мөнгөний боломж өссөн бол тийм. Мөнгө тэр чинь мөнгөний боломж л байхгүй шүү. Эсвэл одоо хууль эрх зүйн байхгүй ч үгүй тийм үү? Тэгэр энэ бүх тал дээр нь төрийн хэмжээнд бол хууль эрх зүйн талаас нь бол нээж өгөөд. А тэгээд бизнес болох хийх боломж олдсон дээр нь тус тийм одоо дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Бид өнөөдөр 30 жил хөгжлөө шүү дээ тийм зах зээлд ороод 30 жилийн хугацаанд бид нэр хөгжүүл хөгжөхөр бол том одоо зах зээлд явуул явахаар боллоо шүү дээ. Энд чинь дэмжлэг байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ шинэ хөдөө гэдэг бол цаад утх нь бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх. Тэр тусмаа хөдөөгийн үйлдвэрлэл, малаа дагсан үйлдвэрлэл, тэр хөдөө аж ахуй дагсан, утас тарайланга дагсан энэ үйлдвэрлэлүүдийг бид нэр хөгжүүлэх. Одоо корона гэдэг энэ цар тахал ингээд дэлхийн нийтийг нөмөрлөө тийм. Эндээс бид нар юу харагдж байна гэхээр нөгөө яриад байсан жижиг дунд үйлдвэрч нь одоо гайхамш хэрэгтэй юм а гэдэг чинь удаа гарч ирж байна. Гадаа зах зээлүүд бүгдээр дор дороо амиа аргалал 10 айл аргалал явчихдаг бол тээ. Импорт нь юу ачлаа, хаагчлаа. Тэгтэл дотоодын үйлдвэрлэлээ бид нар яг өөрсдөө хийж чадж байгаа юм. Дотоод үйлдвэрлэлээ бид нар авч явж өгөөгүй гэдэг чинь одоо хэрэг болж байна. Жижиг дунд үйлдвэрлэхээр эсгээ тавчин хийдэг, гар урлал хийдэг энэ үйлдвэрлэлээр бид нар төсөөж болохгүй. Өнгөрсөн жил бол жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх тухай хуулинд бид нар өөрчлөлт гаргаад жижиг дунд үйлдвэрлэл гэж юу юм бэ гэдэг 1.5 тэрбум төгрөгийн хүрээнд хийгдэж байгаа эрэлттэй ийм аж ахуйн нэгжийг жижиг дунд үйлдвэрлэл гинэ гэж хүртэл 1.5. Тэгэхээр 1.5 тэрбум төгрөг гэдэг бол бас бага мөн биш. Энэ хүрээнд хийж байгаа үйлдвэрлэлийг бид нар дэмжих л ёстой. Жишээ нь махны үйлдвэрлэл гэдэг нь төр өөрөө махны үйлдвэр байгуулах гэхээс илүү давай болтго махны үйлдвэр байх санал байна байна. Таа тэгвэл газар ч оолгоод өгье. Юмишин гаргаад өгье. Тоног төхөөрөм зарим нэг юм дэмжлэг үзүүлье. За тэгээд байгуул. Бусд нь бол чиний өөрөө асуудал гэдэг ч юм уу. Ингээд дэмжлэггүй бол бид нар чинь бас явахгүй болоод байна шээ. Тэгээд энэ би бас нэг шинэ хөдөөдөр хөдөөг ярьж байгаад хэрвээ 330 сумтаа гэж Монгол 330 сумтаа гэж үзэж байгаа бол нэг би зөвхөн бүдэн баргийн тооцоогоор нэг суманд нэг тэрбум төгрөг гэж зүгээр багцаа тооцоохоор нэг 330 тэрбум төгрөгийг гаргаад энийг тэр бодлого барьдаг одоо ямар сангийн яам нь байх юм бодлого хөшөлт төлөлтийн тухай хуулийн дагуу тэр дараагийн яам нь байх юм уу эдгээр нь бодлого барьжгаад тэгээд тухайн бүсчилсэн байдлаар улс орны хэмжээнд ийм үйлдвэрлэлийг хөгжүүлнэ, ийм түүхийн нийлүүлэлтийг хийнэ, ийм зөвлөлүүд төр зээл тусламж олгоно гэж тодорхойлоод тэгэл өгчүүл яасан гэсэн ийм санаа орч иж байгаа. Одоо ингээд жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх хууль жижиг дунд үйлдвэрлэлийн нөгөө сангийн мөнгийг хуваарлах журам байна шүү дээ. Тэр журмыг чи өнгөрсөн жил бид нар чинь заслаа шүү дээ. Ингээд өнгөрсөн жил 47 тэрбум төгрөгийн 21 нь бол 21 аймаг дээр яг тэр журмаараа тараасан. Маш ихтэйхэн тарагдсан. Одоо жижиг дунд үйлдвэрлэлийн юу гэж янэхэр хөрөнгөний жоохон нэмэлт өгөөч ээ. Одоо бол наа чинь ил тод болчлоо. Бас энд саяны өнгөрсөн хугацаанд болсон жижиг дундтай холбоотой асуудал чинь бид нар чинь маш том одоо анхаарал өгөллөө шээ. Сая тэр юуар манай сэтгүүлчдийн нэг ганц хоёр группүүд байдэн тэн дээр харж ирсэн ч хөдөө аж ахуй юмнаас хүсэл тавьж байна. Ноднын уурчлан жидүүдэр чинь мөнгө олж авчихсан юм гээд ард хүмүүст халалцдаг гэсэн. Тэгэл дараа нь хувааж авлаа энэ төр гэл хилэн болов. Тэгсэн сая жидүүгийн төсөл хурааж төсөлийн одоо хугацаа дуусч байгаа төсөл авах хугацаа дуусчихад 20 гарахын төсөл ирсэн байна.
төсөл ирэхгүй байна гэдэг дахиад сурчлага явуулж. Нөгөө жидүүг аавны гэсэн иргэдийн итгэл байхгүй болсон. Тэ. Нөдлөн үрчнэг айхтар хашраасан юм шиг дараа нар л авдгийн шүү та нар бол хүртдэг юм шүү гэдэг юм дэр. Танаа шинэ хөдөө төслийн хүрээнд ер нь одоо жижиг нүүдлүүдээр босч ирсэн иргэд хэр болон гарсан байна. Төслөөр. Ергээд шинэ хөдөө төсөл дээр 4.3 тэрбум төгрөг сая өнгөрсөн хугацаанд зарцуулсан. За, Булган аймгаас аймгийн захиргаанаас 1.3 тэрбум төгрөг. За, тэгээд улсын төсөөс эхний жил 1 тэрбум төгрөг, дараа нь 2 тэрбум төгрөг гэдээ ингээд явсан. Нийт 4.3 тэрбум төгрөг ерөнхий өнгөц тооцоогоор бол 3000 орчим өрхөд бол хүрсэн гэж үзэж байна. Өөрөөр хэлбэл одоо чинь тэр сэлэн үйлдвэрийн үйлдвэрийн бох гэж байна. Юу үхэр гэж байна мó Булган аймгийн. Энэ бол нөгөө бид нар ярьж сэвснээр нөгөө цагаан толгойд гэдэг юм байна шүү дээ. Энэ цагаан толгойд үхэр бол жишээ нь одоо энгийн Монгол үхрээс бол 40-с юу 50-с 60 кг-аар бол зөрөөтэй. Өөрөөр хэлбэл махны гарцаа. Махны чиглэлийн гарцтай. Тэгээ энэ үхэр 84 онд бол жишээ нь анх үйлдвэр нь батлагдчихсэн. Одоо энэ үйлдвэрийг одоо булганы их шүү дээ тий. Энэ бол одоо өнөөдөр 30 гаруй жил болж байхад бол тэрүүхэн дээл үржээд ингээ явж байгаа үхэр байхгүй. Яагаад Монгол улс нэг үхрийнхээ том ийм үйлдвэрийг нийт улсынхаа хэмжээнд яагаад тарааж болохгүй? Үхэр бол нэг 60 кг мах гэвэл чинь өндөр тоглоор байна шүү дээ. Асар Монгол улсын үхрийг одоо ерөөхдөө махны чиглэлийн одоо хэдэн хувь нь махны чиглэлийн байна гэхэ тэрийг 1 кг-ийн нэг үхрийг 50 кг-ийн зөрүүтэй ингээ тооцоол. Асар том тоо гарах байхгүй. Тэгвэл энийг ядаж Булган аймагта бол бүтэн тарах боломж уулцаа бид нарт байна шүү дээ. Тэгвэл сая бол өнгөрсөн хугацаанд бол тэр цөм сүргийг сайжруулад яг Селинг суманд байж байгаа цөм сүргийг сайжруулаад тэнд дээд эцэг болох нөгөө Герфорд үлдрийн бух жишээ нь бол 40 бух гэж. 40 бух гэдэг бол тэр авийнхаа олон айлын одоо өнөөдөр бол тэр нэн дээр бол гişгэл одоо харьяагаад явна гэж бодоход ингээд яг тэрний үр төлийг авах тэрний үр шимийг үзсэн гэдэг ингээд хүмүүсийн тооцоод үзвэл нийтдээ бол 3000 орчим өрхөл болж таарч байгаа. Тэрнээс ч гадна зөгийн асуудал байж байна. Тэр хуцуухныхан асуудлууд байж байна. За тэр ашир усруулах жижиг үйлдвэрүүдийн асуудал үйлдвэрүүдийн олгсон байна. Тгээс нь сүүнийхөө үйлдвэр байгуулаа сүүний үйлдвэрүүдний хүлээж авдаг цэгүүдийн одоо жишээ нь бий болгож өгч байгаа. За тэгээд Булган аймаг маань бол чинь айргын дээр нэгэн том брэнд одоо нэртэй аймаг шүү дээ тий. Тэгэхээр айрга одоо жишээ нь болсруулах гэсэн ийм том төлөвөө явж байна. Тэгээ үндсэндээ бол ерөөсөө ямар үйлдвэрлэл боломж болцсоо байна тэрийг л дээшээ гаргах. Ер нь шинэ үдэ гэдэг юм аа солонгосын нэг тос юу шинэ тосгон. За Японы нэг тосгон нэг бүтээгдэхүүн гэсэн энэ нөгөө том том төслийн хүрээнд олон улсын хэмжээнд одоо өнөөдөр хэрэглээд явж байгаа юм том хөтөлбөрийг л дөөрэж гаргасан юм шүү дээ. Цаанаа бол тэгээд харин манай сэтгүүлчд тойроо сууж байгаа нэг өөрөө нөгөө хуралч биш яриач юм хийгээд суучаад нөгөө таны фэйсбүүк рүү нэг нь ороод шин хөдөөс энэ нэгэн зам тээврийн сайд тэгээ зам тээврийн чиглэлээр хориолж энэ үхэр үйтсэн байна зөгийн үйтсэн байна гэдэг нь галзуугаар шиг байл боо энэ төс тэгээ энэнийхөө үйлдэл юу юм уу гэдгийг бараг л зөгний хэдэн үйлдэл өөр маань ярих юм байна гэдээ бүгдээр өгч яах вэ одоо зам тээврийн сайдын хувьд бол зам тээврийн сайд одоо урд өмнгийн салбар дээр ажиллаж байсан яамн дээр очоод би бас манайхыг гайхсан байх л да яамны энэ одоо зам тээврийн салбарыг эдийн засгаар тооцох хэрэгтэй хэвэл. Эдийн засагч болох хэрэгтэй. За яг тэнд очиод үхрээ ярьдгийл юм байгаас нааша хараад бас яг яамныхаа бодлогыг ярьж штеп. Гэхдээ энд тухайн одоо зам тавилаа гэхэд энд хідэн аж ахуй нэгж орох. Хідэн аж ахуй нэгж хөл дээрээ босч явах хэвээр. Хідэн аж ахуй нэгж яг журмынхаа дагуу ажиллаж явах хэвээр. Хідэн одоо зам тавилын салбартаа бол та зарчим шудраг тэргүүрөө болвол яамаар нэг ярьдаг штеп. Зарчим шудраг айхтар мүшиг шаарлалттай явдаг. Тэгээд зарчимч гэдэг үг чинь бол нөгөө ийм л байх ёстой бол иймэр нь байлаг гэдэг юм чинь бол тэр тухайн үед яамдаа бол монголоор нэг л яригддаг гэсэн тий. Тэгсэн харин тэр нөгөө амар зам тээврийн зарчимч гүн чи энд мал ачих байс. Тэг бид нар хамгийн сүлдний хөвсөлтөө өрсөн байхгүй. Одоо Батардан сайдыг хөдөө ачих сайд дээр нэг хосолч бол сэтгүүлч эрүүл мэндийн сайд сайн хийж болоолахад тий. Хөдөө ачих сайд хэлчихвэл валлах юм шиг болгүй болсон. Одоо энэ улсын хурал бүрэлд тогтоо тэгээд засгийн газар бүрэлдээ сэргэлэн сайд хөдөө аж ахуйн сайд уусан шүү дээ. Тэгээд сэргэлэн сайдтай очиж уулзаа. Тэгээд гарын гутлаа нэг газрын дарга нарыг би дуудчихаг байхгүй.
Али хаана ууц хогсож хурлын зал гэдэг бүх газрын дарганы нууц сайдын тийм суугаад байгаа шүү дээ. Бүх газрын дарганаастаа нууц за яг ийм их хөө бодлого баримаар байна. Ингиж ингиж явмаар байна. Газар тариалан дээр ийм баймаар байна. Тэр нөгөө хүнс хүнсний ногоон дээр ингиж явмаар байна. Ийм дэмжлэг үзүүлмаар байна. Мал ах аж ахуй дээр ийм ийм бодлого барьж ингиж малын чанарыг сайжруулмаар байна гэдэг ингээд ингээд бүгдийг ярьсан чинь нөгөөд үл чинь жинхэнэ нөгөө бидний барьдаг бодлого энэ биш дээ. Тий. Та сайтай уулзсан уу гэдэг байна. Нөгөө яг бодлого чинь энэ байж шээ. Тэгээ сайн чи чи хэлсэн хэлсэн гэдэг. Тэгээд ерөөсөө нөгөө олон жил газрын дарга нар байсан. Тэгээд зарим би түрүү хэлсэн шүү дээ. Хөгжил Монгол улсын эдийн засгийн хөгжлийн нөгөө яам буюу болоод энэ бодлогыг бол нэг барьдаг байх хэрэгтэй гэдэг. Хин нэгэн сай тэр очсноос үл шалтгаалаа тий. Бодлого тодорхой болж байх хэрэгтэй. Хөдөөж хүн яам гэдэг бол мал аж ахуй нэг иймэрхүү байдлаар ингээд чиглэнэ. Ингээд хөгжнө 30 он ч үнэн 70 он ч ингээд хөгжин шүү гэдэг. Бодлого тодорхой болчвол тэнд мэрэгжлийн сайд очвол сайн байх тийм үү? Ямар сайд очсон тэрийгэ чааш нь харин улам хөгжүүл богино хугацаанд яаж амжуулах уу гэдгээл тэр хүний менежмент шаарддагдал толгойн илүү ажиллаад явах хэрэгтэй байхгүй. Түүнээс одоо манай юу харагдж байгаа нөхөр нэгдүгээрт бол маш олон төрлийн бол бодлогын бичиг баримтууд байна. Хоёрдугаар яг тэрийг очсон сайд болгоно үгүй ингэж явна гээл. Тэгэн гутлаа нөгөө тэмгүй ингэж явна. Энэ бол буруу байсан гэл ингээд хитэн дэйшин савчуулаад ингээд явсаар тэр яамч нь бол бас болж өгөхгүй шүү дээ. Яг тэрэн шиг тэр газрын дарга нар нь тэгж байгаа байхгүй. Яг нөгөө бидний хийх гээд байгаа бодлого чинь энэ биш дээ. Яг таны яриад байгаа юм чинь гэдэг хөдөөж хүм юм тэгж байгаа. Тэр хүн рүү чиглэсэн үйл ажиллагаа гэлээ би тэр бодож ирсэн. Бат хотгийн докторын ярьсдгийг лекц нэг суудсан чинь их гэрийн засчуул хүн гэрте ирдэг юм аа. Орын засчуул орын сайхан болгочул орондоо хөвдөх дуртай байдаг юм аа тий. Нөгөө тэрнтэй адилхан энэ төр улсыг бас засчуул ард иргэдэн улс орондоо дуртай байдаг юм гээд. Одоо Солонгосын хөв таа Солонгос руу бас ажиллаж сурч ирсэн хүний хөв би бас бодод байгаа. Солонгост ерхий сайд нь хүнсийн зах дээр уулзалт хийгээд нэг сүртэй хамгаалтгүй явж хахад сайн байна уу мэдлээд хүнтэй болсон. Нөгөө их нь гайхаад хар би танаа улсын ерхий сайд байна гэхээр өө тийм үү та ийм хүн байд юм уу гэнгээ. Тэ? Тий. Ер нь яг наадтай чинь холбоотой чинь би саяхан нэг хитэн залуучуудаа уулзлаа. Ер нь уулзаад ярьдгийм бол та тэгээд яриад зөвлөөж явж байгаа байхгүй. Тэгээд нөгөөдөлтөө уулзсан чинь тэгж аа. За ямар мэдрэлтэй гэсэн ийм ийм сургалт өгсөн гэдэг. Тэгээ юу хиймээр байна гэсэн. Тэнд очиод нэг ийм ажил хиймээр байна гэж. Дараагийнхнаас уусан нэг ийм ажил хиймээр. Дандаа төрлөө орж ажиллах юм ярьж байгаа байхгүй. Төрлөө орж ажиллах. Тэгээд би хэлсэн. За чамааг ажил давнаг бол тэнд нэг сууж байгаа нэг хүнийг л халж ижил чамааг ажил авах юм бэ. Тэнд сууж байгаа нэг нөхрийг л одоо ажлаас нь болиулж чамааг оронд нь тавих юм байна. Миний дүүнэр нэг арай ондоо өнцгөөс бас нэг хай сэтгэж байгаа шүү. Би ямар бизнес хийж амжирч болох вэ? Илүү мөнгө олох вэ? Энд байгаа төрийн албан хаагчийн цалин нэг сая гарамтай, дээдлэн сая гарамтай, сая өргөхгүй дээр ийм цалин авах юм уу те? Аа, түүнээс ш өдрийн одоо сарын одоо тедэн төгрөгийн орлоготой, сарын 2 сая төгрөгийн орлоготой, сарын 3 сая төгрөгийн орлоготой ийм бизнес хийгээд амжирах юм уу гэдэг талаас нь бид ийм хэвшлийн өөрчлөлт хэрэгтэй байна. Ерөөсөө хүний хандлага хэвшил. Ерөөсөө сургууль төгсөн бол нэг төрийн ажлыг л бид нэг бодоод байгаа бол хүүхдүүд залуучууд маань бодож болохоос өөр өнцгөөс харахгүй ш. Тийм болохоор энэ хөвчлийг л бид нэр ард иргэдээ өөрчилж өгмөр. Ерөөсө бид нар бол бизнесээ хөгжүүлж, бизнесийн цаана бол амжилт байх хэрэгтэй. Бизнес баялаг бүтээгч явах хэрэгтэй гэдэг юм их хөвчл гаргаж өгнө шүү дээ. Би нэг саяхан бид нар нодлын жил юм да нэг суман дээр очоод тэр шинэ хөдөө хөтөлбөрөө юу танилцуулсан. Тэгээ айгуугаар танилцуулаад тэнд нөгөө нэг бух мухын яриад, тэнд нөгөө хуц ухнаа яриад, тэнд нөгөө дундын техник трактор үгүй боломж орон та нар одоо ногоочтой дэмжи дунд нь ямар техник трактор байвал тэнд боломжтой байна худаг усыг гаргаж үгүй эдэргээл ингээл гой төсөл ингээд танилцуулаад тэгэл айгүй бахархалтай нөгөө асуултаа хүлээгээд за асуулт хариултанд орё гэдгийг гсэн чинь босч ирээл нэг хууль асуух босч ирээл тэр дэвэн горын тэр нэг юм асуух тэгэл босч ирээл шал ондоо юм ярих тэгээ би бүр сүулдэ тесэлгүй ширээ зөхөж авч байгаа Хөөе хүмүүсээ би та нарт амьдрал яриад байна шүү дээ. Амьдралыг чинь яаж боломжийг чинь нээж өгөх юм бэ? Тэр одоо мал аж ахуйг чинь яаж дээшлүүлэх юм бэ? Боломж олцоогоо хэдүүлээ яриад миний энэ төсөл яаж хамрагдах юм бэ? Энэ талаас нь хэдүүлээ ярьдг юм уу? Надаас энийг асуудаг юм уу? Айтайхан амьдрмаар гоо юм уу? Тэгээ нөгөөдөл маань үгүй одоо яг юу гэж асуухаа сайн мэдэхгүй байна гэж байгаа юм уу? Үгүй зүгээр л асуу. Сонирхол татчихдаг бол асуу.
Ингээд нөгөө хөвшил гэдэг юм чинь тэр нэг улсын хурлын гишүүнийх гоё амьдрал юм ярьж л байдгийн тэрийг тэргүй гоё амьднаас сонсоод сурцсан л байхгүй. Гоё амьднаас нь том том юм ярих хэрэгтэй гэж ойлголт. Одоо энэ жил ингээд яваад очингууд чинь шал ондоо болцсон биш нөгөө л чинь. Гишүүнээ та нөгөө нэг хоц хон чинь тийм болчлоо. Нөгөө бух мух чинь тийм болчлоо. Тэр бух чинь надад ирсэнгөө. Тэр нөгөө хамаатан садлуугаа өгчлөө. Нөгөө их тийшээ өгчлөө гэд шал ондоо хэмжээ нөгөө нэг бизнес сэтгэл юм ингээд амьдрал төлөө тэлцсэн шүү дээ. Эхлээд эхэлж байгаа байхгүй. Та ерэн жил булганыг нэг бүтэн төрөөд өгч шүү дээ. Ер нь л өө яг ер нь бол нэлээд гүйдэлтэй юм шүү дээ бич. Тэр нь тий ерөөс Facebook-ыг шаарж ах тэр цум энэ цум гэ би заримдаа бодчих тий авгаа хөхтний яа гэм бол. Өдөртөө явсан машинуудынхаа хоёр машин унсан тэр хоёр машиныхаа километрийг ингээд хөөгөөд өдөр 360 гээд ингээд 3 жил 4 жилээр ингээд хуваагаад үтсэн чинь өдрийн 167 км явсан байна. Нэг өдөрт 167 км. Тэг яг ерөнхийдөө бол би ч бас нөгөө намын дарга. Тэгээ 2016 онд бол хүний төлөө эдийн засгийн төлөө зөв бодлого гээд нөгөө л бүхий л эдийн засгийн бодлогоо хүнлүүгээ хандуулна гэсэн ийм бодлого бариад сонгуульд орсон. Тэр чинь орон нутгийн сонгуульд хамт болсон шүү дээ. Тэгээ ингээд сонгуульд орсон намын дарга бүх хариуцлагыг үүрээд орж байгаа шүү дээ. Ард иргэд үнэхээр одоо том итгэлийг хүлээс. Том дээшээгээ бол 65% өгсөн тий. Доод талдаа бол чинь Болгоо аймагт бол Монгол Ардын намд итгэл өмчлөв гэсэн. Тэгэхээр намын дарга би энэ 4 жилийн хугацаанд бол энэ итгэл өмчлөлийг хийхин тулд хүлээхин тулд энэ засаг захиргаа нь зөв ажиллах хэрэгтэй байхгүй. Өөрөөр хэлбэл Булган аймгийн засаг дарга, Булган аймгийн иргэдийн хурл тэндээс гарч байгаа шийдвэрүүд, засаг даргын бүх шийдвэрүүд эн чинь нөгөө мөрийн хөтөлбөрд байгаа зүйлүүдийг хийх ёстой шүү дээ. Тийм болохоор хүссэн үсээгөө миний хяналт бол тийм. Гэтэл сонир байсан. Энд яам тамаг төрийн ажил хийж гээд тэгэд яамны одоо том хариуцлагатай ажил хийж ирсэн аа нэг сонсон чи батард нь гэшүү хөдөө юу ич бас аймгийн намын дарга чинь яамны ажил яамны альбан унаа мунаа гэл ингээл хангам жонгож бүх юмыг хаяа тэгээд чи 13 оны асуудал уу тэ тэгчихсэн аа буцаж ирээсэн би чи арач аймгийн сэтгэр голцсон мөр гэж ойлгоогүй бид хэд бас л энэ хэлдэг тэгээд тэндээ яг орон нутгад бүр тэндээ амжилж амьдэржгаад тэгээ ирж дахиад улсын хуралд орж ирэхээр бас сонирлөсөн тий. Чинь ерөнхийдөө бол яг хөө аймаг дээр тэгээд одоо тэнц бас өөрхөн сөргөгчин байгаа шүү дээ. Тий. Тэр сөргөгчин чонд үргэлжил ажиллаж байна. Тэгээд тэдний яриа байдг юм уу юу ч байдг юм. Батэрдэн гишүүн юм уу засаг дарга ажил хийгээд байгаа юм. Би сая хилчгэр арай хатуудчих болох гэж бодлоо. Засаг дарга ажил хийж байгаа. Баргалжил одоо шүрвэрээ цэвэрлэх нь холгүй байна гэдэг. Шүүмжилдэг. Гэхдээ хэрвээ заахгүй би тэнд гишүүн болон гудлаа баяртай гээд ингээл Улаанбаатард очиод хөвчүүл хөвчил байхгүй юу. Тэгээ нэг хаяа нэг үрж очихоороо намайг тосоороо гээд очин гуул бар гэж мөнгө аяг барих нь холгүй. Уул даван дээр намайг тосоол тэгээл айхтар амтан гүйж очиод ингээл яваал буцаад нэг зочин мит ингээд буцаад гаргуулаад явдаг. Яг үндэ бол тэгж ажиллаагүй л. Тэр аймгийн засаг захиргаа гэдэг бол нэг сонгуульд ороход би удирдаад орсон сонгууль тийм үү. Тэгэхээр буцаж иргэд надад хариуцлага байгаа байхгүй. Тэгэхээр аймгийн засаг захиргаа хэр ажиллаж байгаа, хурал нь хэр ажиллаж байгаа, иргэдийн төлөөлөгч нь хэр ажиллаж байгаа. Нөгөө орсон мөрийн хөтөлбөрөө хэр хэрэгжүүлж байгаа. Эн чинь хүссэн үсэг батрдна гэдэг үнтэй нэртэй холбоотой шүү дээ. Тийм болохоор нөгөө тийшээ хүссэн үсэг өдөр шөнөгөө бас л гүйдэлтэй ажиллахаар хяналттай байхгүй болохгүй. Ийж л ажилласан. За ингээд их хүмүүс үзэжтэй шударга ток шоу өдрөнд ээлж дуугар өндөрлөө. За манай өнөөдрийн төлөвлөгөр улсын хурлын гишүүн, за зам тээврийн сайдасан жадан би Батэрдэн өрөдөн орсоо та бүхний төрөл хүлэн үзсэн явбал баярлалаа. Таны сонгуулийн ажилд ажилт үзсэн. Сонгууль хоёул огт ярьсангүй. За баярлалаа тий. За. Сонгой ахын дуу 39-р хооронд оршин суудлын өмгч жаргал 3 хүртээ хос онолохгүйгээл бас зүгээр сухгүй ажил хийдэг. Тэгээд тон баяа шүний тэнд шил угаадаг. Тэгээд нэг шил 30 төгрөгөөр угаадаг. Тэгээд өдөрт бэ 1200 шил угаад. Тэгээд өдөртөө мөнгө заримдаа өдөртөө авдаг. Заримдаа 7 өдөр авчдаг. Саний гаргасан шийдвэр бол манайд бол амар нэмэртэй байгаа. Сар таны хүүхдийн цог гэхээр ингээ 300 мянган төгрөг манад амир тийм болно гэж бодож байгаа. Манай надаас өрөөжлөхийг юм уу хоббид дөрөвлөхнээ байдаг болохоор
Үүхтэд хайртай хүн бүхэнд баярлаа. Хурамч хаягийг хэрхэн таних вэ? Монгол улсын Facebook хэрэглэгчийн тоо 2.2 сая байдаг. Судалгаагаар өсөр үеийнхний 60 орчим хувь нь ямар нэг байдлаар онлайн орчинд танилцсан нэг найзтай. Тэдний найзын 20% нь огт нүүр тулж уулзаагүй хүмүүс байдаг байна. Жинхэн эсвэл хуурамч хаягтай эсхийг 100% мэдэх боломж байхгүй тул хуурамч хаягтай эсхийг дараах байдлаар шалгаарай. Тухайн хаягийн нэрийг заавал нэгтлэх. Хуурамч зураг болон бусдын нэр ашигласан эсхийг нэгтлэх. Бусадтай хуваалцсан контентын агуулгыг орж үзэх. Тухайн хаягийг нээсэн он сар өдрийг харах. Өмнө нь уулзаж байгаагүй танихгүй хүн байх эсхийг нэгтлэх. Тухайн хаягтай дундын найз байдаг эсхийг шалгах. Шаардлагатай бол найзаасаа асуух. Хуурамч хаягийг автомат тохиргоотой бот эсвэл далд бодолт хэлсэн хүмүүс шинээр нээдэг. Тиймээс чатаар зурс бичиж хариуг нэгтлэх. Хувийн мэдээллийг тань асуух эсвэл нэг зүйлээ олон давтамжтай илгээвэл шууд найзын хүсэлтэд цуцлаарай. Захим орчинд сэрэмжтэй бай. Монгол улсын иргэний хуулийн 21-р зүйлд зааснаар иргэний нэр, дүрс, зургийг зөвшөөрлгүй хууль бусаар ашигласан олон нийтэд үзүүлснээс гэм хор учруулсан бол гэм хорыг арилгах үүрэгтэй. Тухайн хаяг хуурамч байх магадлалтай байхад түүнтэй харилцах нь хувийн мэдээлэлээ өгөх зэргээр хохирч байгаа нь хүмүүсийн хайхрамжгүй байдалтай холбоотой байна. Эргэн та цахим орчинд сэрэмжтэй байж хуурамч хаяг худал мэдээллээс өөрийгөө хамгаалаарай. Хүн бүхэнд өөрийн гэсэн үнэт зүйлс бий. Тэдгээрийн дундаас гэр бүл, эрүүл мэнд, нэр төр маань бид бүгдийн хамгийн эрхэм, хамгийн үнцэнтэй зүйлс билээ. Энэ тэнцвэрийг хэрхэн хадгалахаас хамаарч ад шаргал алганд эрчин орших, эс оршин шийдэгдэж байдаг. Данай хэлсэн үг, хийсэн үйлдэл, гаргасан шийдвэр, гишгсэн мөр, туусан зам бүхэн үнэт зүйлс хэтэн баталгаа болж таныг ямар хүн бэ гэдгийг бусдад таниулан амьдралын чин дэнсийг тэнцүүлдэг. Харин үнэт зүйлсийгээ тэр орон зайд өөр буруу зүйлсийг нэвтрүүлбээс үнлэмж энэ тэнцвэрийн алдагдаж үнэт зүйлсийн шилэн бөмбөлөг бидний чинь өмнө үерийн хагарах бол. Авилгадад заа гэж хэлсэн яг тэр мөчөөс эхлэн чиний хийж үтээсэн бүх ил зүйлс шатхан шатаж, хийсэх нь хийсч, хагарах нь хагарч, харамсах ч ойртож нэг юм доо. Ойлгоно.